том болмоор байна. Жижигэ, жижигэ. Жижигэ, жижигэ. Жижигэ, жижигэ гэх юм. Би өдөр бүр өндөр болж байхад чинь хүмүүс намайг жижигэ, жижигэ гэх болиосоо. Жижигэ маань жижигхэн биш, өндөр болохыг хүсэж байгаа бол л та. Гэхдээ хүн бүр өөр шүү дээ. Жижигхэн байх ч сайхан, өндөр байх ч сайхан. Өө, жижигэ маань тайвшраад унтаад өглөө. Жижигэ, жижигэ. Юу болоод байна? Би том болчихож. Жижигэ, чи өөрийнхөө өндрийг хэмжээд тэмдэглэдэг. Хөөх, би үнэхээр өндөр болчихжээ. Ямар гоё юм бэ. Хөөх, ийм өндөр үү? Миний өндөр яг хэд байгааг хэмжээд үзье. Гэхдээ өндөр хэмжигч байхгүй штээ. Аа, төөлж хэмжиж үзтгийм билүү? 1 2 3 4 5 6 7 8 9 10 Миний өндөр 10 төө юм байна. Би бараг том хүн шиг өндөр болчихжээ. Том хүний төвний хэмжээ 18 см орчим байдаг гэсэн. Тэгэж бодвол миний өндөр 180 см орчим болжээ. Тэгвэл би өндрөөс хөөмөлж хэмжиж үзье. 1 2 3 4 5 6 7 8 9 10 Миний өндөр сөөмлөд үзвэл 10 болж байна. Хүүхдийн сөөмний хэмжээг 12 см орчим байдаг гэсэн. Тэгэхээр миний өндөр 120 см орчим юм бэ. Гайхмар юм аа. Юу гайхмар гэж? Гэ би өндөр олчихсан байх штэ. Өндөр болоод удаж байж гинтгэл өндөр олчихсан юм шиг гайхаад ах юм. Ээ? Одоо чамаг жижигэ биш өндрөө гэдэг болсон штэ. Өндрөө гинэ. Гай юм бэ. Жижигэ байсна өндрөө болчихдаг. За за би явлаа шүү. Өнөөдөр найзуудтайгаа нуугдчих тоглохоор басъя. Хүй хүй би хамт явъя л да. Нөгөө харин чи хитрхийн өндөр болчихсон чи чамайг хамгийн түрүүнд олцоход байдаг болсон. Тэгсэн ч гэсэн зүгээр гэвэл хамт явж тоглоё. Оо. Тийм юм болоо юу? Уг нь би жижиг байхдаа хамгийн сайн нуугддаг нэсэн да. Найзуудаасаа хитрхийн өндөр болох тийм ч гоё биш юм байна уу? Тамаа, би эргээд жижигэ болмоор байна. Найзуудтайгаа хамт өдөр бүр тоглоомоор байна. Тэгье л та. Ашгүй дээ, эргээд жижигэ болох нь. Гэхдээ яаж эргээд жижигэ болох вэ? Тэгэх арга байхгүй шүү дээ. Байлгүй яах вэ? Өндөр болж болсон юм чинь эргээд жижигхан болж болно шүү дээ. Бидэнд шидэд тус хэрэгтэй. Шидэд тусаа? Энд байна. Хөөх, гайхалтай. Эмнээс ухтал би эргэж жижигэ болох нь? Алуу, бушиг уучгаа. Хүй хүй, байд байд. Жижигэ. Хэрвээ энийг бүгдийг нь уучих юм бол чи алгын чинээгийн жижигхэн болчихж мэдэн шүү дээ. Чи энэс яг 5 халбыг л ухад болно. Халбага? Өдөр бүр хоол ихтэй хэргэлдэг амны халбагу? Тий. Хөөх. Шингэн зүйлийгч бас хэлбэр аргаар химжиж химжээ тунган тааруулж болдгийн байна шүү дээ.
Эхөө би эргээ жижигэ болж чадчихв. Тийм ээ. Миний найз жижигэ эргээд ирч гэж. Би дахиж хизээч өөрийнхөө бие голохгүй. Би өөрт байгаа бүх зүйлдээ талархаж байна.